За бөмбөрөөгөө харахгүй байх шүү. Витиня гүйж гарч ирээд нэг зангаа доогуур зогссон сулхан зохил. Одоо Европын тэмцээнд пенальтимжээнд дэлхийн хөлбөмбөгийн ертөнцид хамгийн шилдэг формтой тоглож байгаа Мохамед Салах. Энэ үедэл торгуулийн зохилт алдаагүй явж байгаа. Дандаа дэндүү найдвартай ах юм аа Мохамед Салах. За Paris Saint-Germain-ээс энэ зохилтыг хийх гэж Гонзало Рамош гүйж ирээд зогсон. Рамошийн зохилт найдвартай байна. Зогч байгаа Paris Saint-Germain. Илүүр 11-ийн цэг рүү очлоо доо. Занга Дарвин Нунесийн зохилтыг Донарума хаачлаа. Жанунес. Донаруmaгийн Дарвин руугаа шилжээд баруунаараа зогсон. Ур чадвар ямтаа харуулж байна да. Зүүнээсээ баруун руу шилжээд баруунаараа торгуулийн зохилт Курс Джонс. Джонсын зохилт Донарума. Нүүсэн зохилтуудыг алдчихсан. За Курс Джонс бол бүр яг харж исэн цэг рүүгээ зогссон юм байна. Хамтаа харцгаая дүүвээ гүйж ирээ зогсон. 120 минутанд нээлттэй хөлбөмбөгт бид ялагчийг харсангүй Луис Энрикегийн Парис